Агуу Стив Джобс, Роберт Кийосаки, Бодо Шефер нарын ярианаас солиулъя. Хүмүүс өөрийнхөө ажлыг маш ихээр дурлаж хийх хэрэгтэй гэж ярьцгаадаг. Энэ бол чухам үнэн. Ямар ч чадвартай ажилдаа дурлахгүй бол хаядаг. Маш хүнд хэцүү байх болно. Энэ нь удаан хугацаагаар ч үргэлжиж болно. Хэрвээ чи ажилдаа дурлаж, баяр баясгалыг мэдрэхгүй юм бол чи ажлаа хаяна. Үнэн дээр ихэнх хүмүүс ингэдэг. Нийгэм танигдаж, амжилтанд хүрсэн хүмүүс, амжилтгүй байгаа хүмүүсийн ялгаа нь юу вэ? Ажилдаа агуу их дур хүсэлтэй байсан тул альва бэрхшээл хүндрэлийг давсандаа л байгаа. Харин дурлаж чадаагүй нь зүгээр л хаядаг. Бидний өмнө уул шиг их ажил, байнгын сэтгэл зовнилууд байнга байдаг. Тиймээс ажилдаа дурлаж, бүр галзуу дурлах хэрэгтэй. Энэ нь дараагийн шатнд бидний хүргэнэ. Хоёрдугаарт, чи хичнээн ухаантай ч гэсэн чамд хүчтэй баг хэрэгтэй. Тиймээс хүмүүсийг маш сайн сонгож авах хэрэгтэй. Хүмүүсийг сайн ойлгохгүйгээр шийдвэр гаргаж болохгүй учраас хүмүүстэй маш хурдан уулзраа олж сурах хэрэгтэй байдаг. Явцдаа сэтгэл хөдлөлийг нэмэгдүүлснээр чиний эргэн тойрны чадварлаг хүмүүсийн тусламжтайгаар өөрөө өөрийгөө авч явах чадвартай бүхэл бүтэн бүтэц бий болдог. Скил нийтээ ижил төх надад бий. Би 3 биш бүр 2 сурдаг байсан. Ямар нэг юмд амжилт гаргаж чадахгүй л байлаа. Би их эндээ гутардаг. Би гольф сонирхдаггүй. Би мэргэжлийн хөл бөмбөгчин ч болохыг хүсдэггүй. Ганцхан ямар газар амжилт гаргаж болохыг мэдэх хэрэгтэй байлаа. Хамгийн гол нь би ялах хэрэгтэй байлаа. Ялагдлууд надад ашигтайгаар нөлөөж байв. Би сургууль сурч байхдаа англи хэлний шалгалтын дээр унаж байсан боловч дараа нь ямар ч англи хэлний багшийн зүүдэнд орж байгаагүй тийм их номыг борлуулж чадсан. Тиймээс азгүйтэл надад цохил болж байсан. Бурхан надад "Хүү минь, хөдлөх цаг болжээ. Чи дөнгөж сая ойлгоогүй зүйлээ ойлгож авлаа" гэж хэлсэн. Амьдралыг чамд тийм чухал биш гэдгийг ойлгож амжихад бидний амьдрал дэндүү богинохон. Амьдралыг анзаарч харахгүй байхын аргагүй дэндүү богинохон. Би үүнийг дараах байдлаар харуулахыг хүсдэг. Миний гарт 90 см-ийн урттай шугам байна. Сантиметр болгоно бидний амьдралын 1 жилийн түүхийг өгүүлдэг. Миний хувьд энэ шугамын тал нь хураагдсан буюу би тулаад өнгөрсөн. Би маш сайхан амьдарч өнгөрөөсөн учраас харамсдаггүй. Гэхдээ эдгээр он жилүүд урсан өнгөрсөн. 80 наснаас хойш би одоогийнх шигээ бие бялдрын хувьд идэвхтэй байж чадахгүй. Энэ надад үлдсэн бүх хугацаа минь. Магадгүй та бүхэнд бас үлдсэн хугацаач байж магад. Зарим нэгэнд нь арай илүү ч үлдсэн байж магад. Гэхдээ л танд үлдсэн хугацаа маань энэ л байна. Өөрийн мөрөөдөл, хүсэл тэмүүллээ биелүүлэхийн тулд, өөрийн амьдралаа нэр хүндтэй өнгөрөөхийн тулд, хайр, бусад зүйл зориулахын тулд ердөө л ийм хэн л үлдэж. Өдөр хоног өнгөрсөөр та нэг л мэтгэд хөгшин болно. Тэгэл та буудан дээр сууж байгаад миний амьдрал яг яаж өнгөрвөө гэж өөрөөсөө асуух болно. Хизээ нэгэн цагт та энэ хорвоог орхино. Чи амьдралаа юугаар дүүргэсэн бэ гэж асууна. Амьдралыг анзаарахгүй байхын аргагүй дэндүү богинохон.